Сайн байцгаана уу? Монгол Улсын аж үйлсний салбарын цогцлог сайхан залуучууд та бүхэндээ энэ өдрийн мэдээ хүргэж байгаадаа төрөлийн баяртай байна. За 21 аймгийн байгууллагын аж үйлсний газрын аж үйлсний бодлого хариуцсан мэрэгчлэнүүдийн төлөөлж та бүхний шинэ жилийн цэнгүүний үйл ажиллагаан дээр мэдчилгээ төвшүүлж байгаадаа төрөлийн их баяртай байна. За энэ хүү үйл ажиллагаа маань бас нэр төрийн хэрэг хэмээн би бас үзэж байна. Тэгэхээр зэрэг өнгөрсөн одоо жилүүдэд аж үйлсний салбарт бид хүн бас 7-8 жил бас ажиллаж байна. Энэхүү аж үйлсийн салбарыг одоо та бүхэнтэйгээ хамт бас энэ төрхийн хуудсыг бас одоо ингэж бичиж байгаа та үнэхээр их сэтгэл хөдлөж их баярлаж явдаг юм. Та бүхнийхээ шинэ жилийн цэнгүүний үйл ажиллагаанд бас бид бүхэн дараах мэдчилгээг өгшөөж байна. Та бүхэн хүлээ авна уу? Ladies and gentlemen, all together, Ronnie you